За сайн залуусаа, USD CAD-ын яг одоо гүйж байгаа 2.2 арын арилжаа буюу ирээдүйд 2.9 арын арилжаа болох энэ арилжаатай танилцацгаая. За тэгээ USD CAD-ын арилжаа маань бол ерөнхийдөө яг swing арилжаа байгаа. Би сүүлийн үед swing арилжаагаа буцааж авчираад swing арилжаагаа одоо day арилжаатайгаа хамт хийгээд явж байгаа гэсэн үг. USD CAD-ын хувьд бол daily time frame үндсэн хөдөлгөөн ерөнхийдөө daily time frame up trend buying zone-тай гэдэг нь энэ арилжааг бүр сонирхолтой болгож өгч байгаа. Яг тийм бол daily time frame up trend buying zone-тай байхад daily time frame эсрэг буюу counter чиглэлийн арилжаа хийсэн гэсэн үг. Daily time frame up trend buying zone-тай хөдөлгөөн өмнө оройн даралт буюу одоо resist болж өгч байгаа 37,507 гэдэг үнэн дээр очиод цохиод ирэх үед нь үндсэн хөдөлгөөн дээр арилжаанд орсон гэсэн. За daily time frame resist мөргөсөн, daily time frame counter чиглэлийн арилжаа явна гэдгийг 4 цаг өөрөө илтгэж 4 цаг down trend selling zone руу шилжсэн. 4 цаг down trend selling zone руу шилжээд tracing хөдөлгөөн авчирахдаа үндсэн tracing хөдөлгөөн Fibonacci 23 6 level дээр ирсэн буюу initial bounce-тай impulse хөдөлгөөн бүрэн явах боломжтой, маш өндөр selling volume-тай гэж харагдсан. За үндсэн хөдөлгөөн яг энэ 23 6 level дээр ирэх үед бол 30 минут руу шилжүүлэн харахад 30 минутан дээр үндсэн хөдөлгөөн маань down trend selling zone руу шилжсэн. За тус down trend selling zone руу шилжсэн нөхцөл байдал нь бол энд харагдаж байгаа. Энд биш, энд харагдаж байгаа. Яагаад гэх юм бол энд бол үндсэн хөдөлгөөн 30 минутан дээр ямар нэгэн ап чиглэлийн reverse хийгээгүй учраас үндсэн хөдөлгөөн дээр шууд энд reverse хийсэн гэж үзээд энэ доор бол орсон байгаа. За тэгээд ерөнхийдөө 4 цагийн үндсэн импульс хөдөлгөөн одоо яаж явж байгаа нь бол харагдаж байна. 2.2 R-тай одоо явж байгаа. А гэхдээ SL-ийг бол би аль хэдийн энд авчираад тавьсан байгаа. За энд тавьсныг нь ажиглах юм бол хэдүүлээ SL цохиулсан ч гэсэн энэ арилжаа маань цаашдаа 1.8 R-тай дуусах боломжтой. Тэгэхээр SL цохихгүй бол 2.9, SL цохих юм бол 1.8 аль нь байх бол. Энэ шиг ийм сонирхолтой арилжаануудын үр дүнг харахыг хүсэх юм бол мөн энэ сонирхолтой арилжаануудын free signal авахыг хүсвэл эднийг хийж байгаа хичээлүүдийг үзэхийг хүсэх юм бол нэг гэж comment үлдээгээд free room маань нэгдээрэй. Баярлалаа. Баяртай.